Би Улаанбаатар хотод сонгогдсон гишүүдтэйг санал нэг байна. Би Хөрлөөтөр даргын нэгдмэл төрийн тогтолцоо төвлөрүүлж хуваарлах энтрийг үгүйсэх тухай яриаг уу. Бидний хувьд энэ өнөөдөр Улаанбаатар хотод нийт хүн амын чинь 45% суугаад байна. Асуудал нь шийдэгдэж өгөхгүй байна. Улаанбаатар хот руу чиглэсэн энэ бодлогын баримтчгуудыг ядаж ганц бодлогын баримтчгийн санхүүжүүлэх чиглэл рүү жоохон ч гэсэн хөрөн мөнгө тавиач л гэдэг асуудал ярьж байна. Манай урд төршийн бүх хурлууд маш их эмх цэгцтэй хэрүүл маргаангүй явдаг гэж байгаа. Ганцхан хурл нь төсөв хилцэх асуудал дээр урд хойд мужаараа бүр талцаж нэлээд ширүүн юм болдог гэсэн. Тэг яг энтэй адилхан бас манад энэ өнөөдөр төсөв хилцэж байгаа яг энэ цаг үед бас нэг Улаанбаатар хотын төсвийг нэмэгдүүлэх талаар Улаанбаатар хотоо сонгогдсон гишүүд өнөөдөр нэлээд тийм хүчтэй дуугарч эхэлж байна. Цааш ч гэсэн энэ бол ажлын хэсгээр нэлээд тийм ширүүн маргаан үүсэх юм байна. Тэгээд Хөрлөөтөр даргаыг бас энэ дээр уян хатан хандаасаа гэж бодож байна. Энэ дээр бол бид нар ямар нэгэн байдлаар дуугаа намсгах, зогсоох тухай ойлголт ерөөсөө огт ярихгүй. Жил болгон 150, 289, 319 гээд тэр өмнө төргөөр татчихаг. Автобусууд бүгд зогсож байгаа. Хог тээврийн машинууд бүгд одоо Мараалын хилэгдэлд ороод зогсож байна. Энийг яах юм бэ гэдгийг Хөрлөөтөр дарга хариулж өгөөч. Дээр нь танд би хотын даргаыг уриалж ин тэр хотын бодлогын бүх баримтчгуудыг Хөрлөөтөр дарга дээр ингээд авч очиж үзүүлээд сая Хөрлөөтөр дарга та нар тэр бодлогын баримтчгийг тэрлүүгээ илүүх ажилг нь хот дээр энэ шиг их олон ийм хийгдсэн цаас бодлогын баримтчгийг би байхгүй гэж мэдэж байна. Тэгэхээр энийг бол одоо байгаа гэж бодож байна. Энийгээ авчирч өгөөч ээ гэдэг нэг зүйлийг хэлээд Хөрлөөтөр дарга энэ одоо нийтийн тээврийн шинжил энэ хог тээврийн шинжилгийг бид нар яах юм бэ гэдэг дээр танаас хариулт сонсъё. Хоёрдугаарт энэ эрчим хүчинд холбогдоогүй айлуудын судалгааг авлаа л да. Жишээлбэл Сонгоны хайрхан дүүрэг дээр 1759 айлын хүчтэй уналттай 350 айл огт тог цахилгаанд холбогдоогүй. Энийг би Давасрын сайдаас асуухгүй. Сайн хариултсан өөрөө. Бас Хөрлөөтөр сайдаас асууя. Ягаад гэвэл энэ телевизээр бас сонгогчд энийг харж байгаа гэж ойлгож байгаа. Ер нь эцэст нь би бас Хөрлөө сайдаас асууя. Энэ Монгол улсын төсвийн бүтцэд хизээ өөрчлөлт оруулах юм бэ? Энэ төрийн албыг хизээ цомхон болгох талаар танай засгийн газар ажил зохион байгуулах юм бэ? Энэ смарт мэдээлэл технологийн шинжилгээ рүү чиглэсэн төрийн албыг хизээ цомхтох юм бэ? Би өчигдөр уржигдөр Сонгоны хайрхан дүүргийн таван газар дээр ажиллалаа. Урд нь нэг хийдэг хүний хийдэгөөс ажлыг одоо 3 хүн хийнэ гэд нөгөө хүмүүс нь ч олдохгүй. Болсон хүчний хамсдалд орсон. Баахан чадвартай чадваргүй ийм болсон хүчний томилгоо бүх орон нутгад явагдаж байна. Тэгэр энэ дээр ажлын байрны зураг аваач гэж би оюурдын сайдад хэлсэн, өмнө нь Зандан шатар сайдад хэлсэн. Одоо та хэд маань энэ их хурлын өмнө яг нэг дуурмаар байна. Бид нар ажлын байрны зураг авалтыг хийгээд нөгөө хуучин 120 мянга байсан төвшөнд нь аваачих боломж, магадгүй 100 мянгаас доош оруулах боломж байна гэдгээ яривал өнөөдөр бид энэ хот дээр дутагдж байгаа санхүүгийн хөөсөр цаашаа бид нар бас том өрөөлттэй биш. Метрото болъё, дэд утсын өөр шинчлэлүүд хий. Яагаад Улаанбаатар хотын иргэд өнөөдөр автобусандаа шахалтаад багтгаа өлөөд хүн бүр нэг фрүс гэдэг ийм хөтөлбөр хэрэгжээд байгаа. Өнөөдөр яг энэ рүү чиглэсэн л бид нар бодлогын өөрчлөлтийг хийхгүй л энэ болохгүй байгаа Хөрлөөтөр сайд та бас энийг эргэж хараарай. Бидрүүл энэ төсвийг төсөвдөр Улаанбаатар хотын төсвийг өөрчлөх тал дээр тодорхой өөрчлөлт хийхгүй л энэ төсвийг батлуулахгүй гэдэг ийм байр суурьтай байгаа. За Хөрлөөтөр сайд. За тэр шантаж яах вэ? Байж л гэдэг юм. Шантажлаад нэг хол явахчгүй байх хэрэг юм нэг лээд. Төрийн байгууллагууд бид нар бие биенээ шантажлах гэж байх үед асуудал байгаа бол яриа л юу шүү дээ. За энэ эрчим хүчний асуудал. Улаанбаатар хот бол 1.5 сая хүн, 1.4 чөлөө сая хүн амьдарч байгаа ийм газар. Би бол эрчим хүчний нүн дээр яахаараа нийслэх нь тэр сэргээхт эрчим хүчний тариф хүн төлдгийг. Яахаараа тэр сэргээхт эрчим хүчин дээр дэлхийн зах зээлээс 4-5 дахин илүү хүн төлдгийг. Тэрийг яагаад өөрчлөхгүй байна?
Энэ эрчим хүчний түгээх сүлжээ, дамжуулах сүлжээ, ялангуяа түгээх сүлжээ либералчлал яагаад хийж болдгүй? Тэр эрчим хүчээ зараад аваад ашиглаад явж байгаа тэрүүгээ яагаад хийж болдгүй? Яагаад орчин үеийн энэ юутай техник технологийн хөгжил дэвшлээ хөлөө нийцүүлээд алхаж болдгоо юм? Бусад газар яагаад болоод байгаа юм? Бусад газар яагаад өөр тэр тогтолцоон зөв болгоод яваад хүмүүсүүд амьдраад болоод байгаа юм? Дэлхийн тэр том хотууд ч үтгэл жижиг хотууд ч тэр эрчим хүчийг түгээдэг компаниуд нь өөрсдөө тэр сүлжээг нь тавьж явуудаг. Өөрсдөө тэрвнээс орлого олдог учраас. Тэг яагаад тэр нь үйл ажиллагаагаа сайжруулад үр ашигтай өвж болдгүй юм? Юм болгоныг төсөөс мөнгөний авна гэдгийг сэтгүүгээр ханддаг юм. Энэ сэтгэлгээ чинь буруу байхгүй юу та? Тэгээ заавал төсвөөс мөнгө өг, тэгвэл бид нар хийнэ. Энэ сэтгэлгээгээ бид нар өөрчлөхгүй бол Монгол улс хөгжихгүй. Бүх юм дээр үр ашиг, өндөр үр ашиг байжиж Монгол улс хөгжинэ. Тийм учраас би ийм хандлал оросоо л гэж үзэж байгаа. За, суурьшлийн бүс гаргая. Дагуул хот байна гэдэг юм уу? Тэр суурьшлийн бүсээ заагаад. За, энэ дээр чинь ингэж хий. Хувийн хвшлэгэн бол аль хэдийн аачлал тавина шүү дээ. Яг үнэ хэлээ. Би бол тэгж бодож байгаа. Засаад хийчих юмнууд би бүгдингийн надаа мөнгө өг, надаа өг гэдэг хандлагаас биш. Би юу хийж болох вүлээ? Миний хувь нэмэр энд юу авах вүлээ гэдэг талаасаа л бодож явах учиртай. Би энийг сэтгэлгээний хандлагын өөрчлөлт хийгдэх шаардлагатай л гэж үзэж байгаа. А дээр нь том бодлого хөгжлийн төлөвлөгөөгөө харж үндсэн чигээ харж бид нэр урагшаа алахгүй бол үнэхээр болохгүй. Тэр хогны үйлдвэр бол боловсруулах үйлдвэр бол өөртөө ашигаа үйл ажиллагаагаа явуулчих бүрэн боломжтой гэд танилцуулсан шүү дээ. Автэвэр дээр муу ялгаахгүй үнчин муудлаа ч юм уу холбогдох яамдууд нь оруулж ирж байгаа засгийн газар дээрээс 1000 цахилгаан автобус үлээ концессор авч нийлүүлнэ гэж концессийн зарлуулахаар бүрэн зөвшөөрлөө аваад явсан. За эн чинь үр ашигтай байх уу гэж асуулж ирсэн. Үр ашигтай аа гэж ирсэн. Тэгэл явсан. Тэгээ тэр концессийн гэрээгээ болохоор болно гэж хэлдэг. Тэгсэн мөртлөө одоо болохоор энүүгээ ингэж хийдэг гэдэг. Эн чи юу гэсэн үг вэ гэхээр яг энэ дээрээ бодлого биднэ тодорхой гаргаж чадаагүй байна. Цаас байгаа ах уу? Байгаа ах. Бид тэр үүсэхгүй. Гэхдээ яг энийг ингэж хийх учиртай гэдэг бодлого нь байхгүй шүү дээ. Нөгөө дарахны зам шиг нэг өөртөө байрны нэгжсэн за боли концесс гэсэн боли дахиад одоо яаралтай санхүүжилтийн гарга хий ол гэд за тэрийг хийгээд болоод явдаг шиг юмд ингэж хандамгүй байгаа байхгүй бодлого гаргалаа тэрүүгээ хэрэгжүүлэх маш оновчтой асуудал оруулж ирээд шийдэе явах. Шийдэе гэж бодсон хүнд бол шийдэл олддог, үгүй гэсэн хүнд бол шалтгаан олддог. Таарын тодруулж болно шүү дээ. Одоо тодруулах юм шүү дээ, тий? Нямбатар гүшүүн тодруул. Нямбатар гүшүүн микрофон өгөө. Нямбатар гүшүүний микрофоныг яасан бэ? За, Өрлөөдөр дарга улсын хурлын гишүүн чуулганы хуралдаан дээр үг хэлж санал өөрийнхөө байр суурийг илэрхийлсэн болгоныг шантаж гэж хэлвэл одоо энэ сонь зүйл болно шүү. Би тань дээр очиж нэг ч удаа шантаж хийж танаас хувийн шийдвэр гаргуулах тухай огт ярьж байгаагүй. Тэгээ бас хэлэх үгөө та зарим зүйл дээр бас бодор. Хоёр гол та сая миний асуулт нэг ч хариулт өгөөгүй. Засгийн газрынхаа нөгөө гишүүний хандлагыг өөрчлөх тухай ярьсаар байгаа сая энэ хариултыг дуусчлаа. Би танаас сая асуулаа шүү. Би яг тань руу хандаж Давос руу сайд бол мөнгө тавигдаагүй боломжгүй гэсэн. Би тэгэхээр тэр одоо энэ Улаанбаатар хотын хэмжээнд 100,000 айл өрхийг яаж ирэх жил эрчим хүчтэй байлгах вэ гэдгийг асууж байгаа. Гэхдээ одоо би тэрийг яг танаас асууя. Хоёрдугаар энэ хавдрын эмнэлгийн зураг төслийн үнийг энэ оны төсөвдөр тавьж болох уу? Бид нар сонгоны хайрхан дүрэг дээр газрынхны асуудлыг шийтсээ. Та өмнө нь танд бид нар зураг хариулт авч байж. За, Давасрын гүшүүн нэмж хариул.
Тэр эрчим хүчний салбарын компаниудыг хөрөнгө оруулах тухай амжилтгүй юм яриад байх. Өөрөө энэ сайт хийжсэн юм шүү дээ. Эрчим хүчний салбарын компаниудын үн тарифчийн өрөөсөө зөвхөн зардлаа нөх төдий байгаа шүү дээ. Юу хөрөнгө оруулалт хийх вэ? Тэгвэл үнийн чөлөөлөл өгч шүү дээ. Тэх юм бол одоо үнэхээр зах зээлийн зарчмаараа амжирах юм бол энэ компаниуд гоохгүй ингээл явчихна. А зүгээр энэ улс төрийн одоо тэгээ даагаад явах юм яах юм бөөмд. Сая одоо дэмжих тарифээр нэг 6 төгрөгөөр 7 сард нэмэгдэхэд юу болов? Тэгэхэд одоо ингээм амжилтгүй юм яриад байна. Үнийн чөлөөчдөг бол одоо болно л тоо. Тэгвэл өнөөдөр ингээд шийдэх хэрэгтэй. Үнийн чөлөөлөё гэд. А тэр дэмжих тарифын хувьд бол өнгөрсөн хавар харин одоо манай улсын хурл тэр өрсөлдөөний зарчмаар сонгон шалгуулт хийдэг энэ хуулийг баталж өгснөөр бол одоо энэ нар салхины станцын цаашдын одоо үн тариф бол За, Нямбатар гүшүүн нэмж 1 минут. Тэр засгийн газрын гүшүүд та нар тэр хоорондоо тэр засгийнхаа газар дээр тэр биеийнхээ хандлага мандалгаа өөрчлөх тухай хоорондоо ярил л та. Бид нэрт хичээл заадаг юм. Хөрлөөтер сайдаа тэр хотын төсөв дээр би одоо хэллээ танд. Энэ хогны машин байхгүй автобуснууд зогсчлоо. Яах вэ энийг хариулаад өгөөч. Тог цахилгаангүй айлуудыг яах ёстой юм бэ? Энэ хавдрын эмнэлгийн зураг төсвийн мөнгийг тавьж өхүү. Ийм гурван юм дээр хариулт авчи. Яг энэ рүүгээ л ярья. Одоо мөнгө байхгүй шүү дээ хот дээр энэ яг энийг санхүүжүүлэх. 2009 онд 450 автобусаар парк шинжилт хийсэн. Тэрнээс хойш шийдэгдээгүй. 2011 онд хэдэн хог тээврийн компаниудад шинжилт хийсэн. Тэрнээс хойш шийдэгдээгүй. Одоо тэр тариф мариф чөлөөлгөл та нарын засгийн газрын өөрсдийн боловсруулах асуудал. Тэгэхээр би танд гурван тодорхой асуултанд гурван туйлын тодорхой хариулт авъя л гэж байна. За. Өрлөөтер сайд. Санаа сайд. За, эрчим хүчтэн дээр бол тэр төгөх компаниуд нь ажиллаа хийгээ. Өөрсдийнх нь бизнес, өөрсдийнх нь орлого олдог ажлын дээр. Тэн дээр нэх мэрэгэн ухаан шаардлагагүй. Зүгээр бусдын дэлхийн нийтлэг хандлагаараа л явцгаа хэдвэлээ. Нэг. За, хавдрын эмнэлгийн хувьд бол зөрг төсвийн хувьд бол тэр төсөв дээр тавиад зохицуулчих болно гэж бодож байгаа. За, одоо хог энэ асуудлыг би нийслэлийн иргэдийн хурал байдаг бах тэн дээрээ сайн ярьцгаа гэж. Тэр нийслэлийн шин байруудаа тэгвэл зараад тэрүүгээрээ тэр хогуудаа хогны машинуудаа зар тэрүүгээ. Орлого олыг бол болно шүү дээ. Орлогоо дайслаад олно л дээ. Хий гэж бодсон хүмүүсүүдэд сэтгэл арга олддог байхгүй юу? Хийхгүй гэсэн хүн шалтгаал болдог. Ийм л зүйл байгаа. Би хин За Хөрлөөтер сайд та төсөв батлуулж байгаа сангийн сайд улсын хурлын гишүүдтэй яг үнэтгэлтэй хандмаар байна. Нэгд. За хоёрд бол энэ засгийн газар дээр та нар надад төсвөө ярьсан байгаа ч. Та одоо Монгол улсын төсвийг улсын хурл дээр хамгаалж гарч байгаа сангийн сайд ч. Тэгээд салбар салбарынхаа сайдуудын юм үгүйсгэхэд ингээд Яратах Улаанбаатар хотынхаа асуудлууд ч гэсэн одоо ингээ үүсгэж ярьж болдго юм. Таны ч одоо кабинетийн зарчмаар ажиллаж байгаа сайд гэж ойлгож байгаа шүү дээ. Таны шүүмжлэлийг сонсохгүй бид нар өнөөдөр Монгол улсын төсөв чинь таны өргөн барьсан төсвийг батлах тухай асуудал ярьж шүү дээ. Тийм учраас их хурлын гишүүд энэ засгийн газрын гишүүдтэй яг үнэлтэд хандсан дээр хэвчээ. Амар зоё гэсэн.